Одоо энэ Улаанбаатар хот чи ер нь бол их зайгүй шигүү хот болцоо. Барилга буулгаад барилга барьдаг. Жишээлхэд одоо энэ төмөр зам хаваар байгаа нэг 3 давхар орон сууцыг буулгаад 20 давхрыг барихаар хэмжээний газар байхгүй багтал чихэл 20 давхрыг бариад байхаар яаж тэнцээ төгжрөл бууруулах вэ? Тэнцээ өсрөл нэг 20-30 айлын асуудал шийдэгдсэн газар дээр 200-300-аар нь чихээд байхаар төгжрлийн асуудлыг яаж шийдэх вэ? Энийг ойлгохгүй байгаа. Тэгээд хотоод хэлэх энэ дээр таны байр суурийг сонсох гэсэн юм. Тэгээ хотоод хэлэх дэд үтцээ өргөдгөх төвүүдийг олноор барьж иж энэ одоо дахин төлөвлөлтөнд орж байгаа 3 давхар орон сууцыг үсрээл 5 юм уу 6 давхраар бариад нэг барилгын компани ашигтай ажиллаад болчмоор санагдаад байгаа. Тэгээ энэний хооронд бүр хотоод хэлээд дэд төвүүдэд бариад тэр дулааны захилгааны усны дэд төвүүдэд бариа явбал илүү өргөн одоо юм тэлсэн хот болж чадах юм биш үү? Энэ дээр таны байр суурийг сонсох гэсэн юм. Тэгээ энэ замын төгжрлийн үндсэн асуудал нь одоо ер нь бол автомашины асуудал. Танаа дарга нар байнгын орооны хурал дээр орж ирчээд лизингээр пүрүүс авч унаад байгаа хүмүүсийг буруутгаад бүр үзий ядаад ирээд байхаар нь би нэг 2-3 үг хэлсэн. Тэрэн дээр бас буруу ойлгосон байж магадгүй. Гэхдээ жолооч нарт асуудал байгаад байна. Яг үнэхээр ур чадвар муутай жолооч нар бэлдээд байгаа жолооны курсүүдтэй ямар арга хэмжээ авах юм? Саад учруулж дүрм зөрчөөд байгаа тэр жолооч нарт ямар арга хэмжээ авах юм? Улаан гэрлэр улаан цагаан цагтаан завхцуулаад байхад дүрм зөрчөөд байгаа жолооч нартаа ямар арга хэмжээ авах ингээд нэг юм авж байгаа арга хэмжээнүүд чинь нэг жоохон бодиттой үр дүнтэй тэр хариуцлага зөрчөөд байгаа жолооч нарт нэг юм үнэхээр хариуцлага болох үс хэмжээний одоо юу гэдгийг Австрали энтерт бол $500 торгуулийн утас ирнэ гэд хинч дүрм зөрчихгүй болчихж байгаа шүү дээ. Тэгээ эднэрийг ингээд хатуугаар авч хэрэгжүүлэх юм арга хэмжээнүүд бэлдэж байгаа юмнууд юу байна? За тэгээ одоо энэ Улаанбаатарын төгжрлийн үндсэн шалтгаан ч өөрөө автомашин хинч марахгүй. Манай нийслэл хүртэл өөрсдөө автомашины шинээр орж ирж байгаа импортын автомашинд улсын дугаар олгох хэсгийг бас нэлээд хязгаарлаад явж байгаа бодлого хэрэгжүүлж байгаа. За тэгтэл нийслэл өөрөө одоо манлайлал үзүүлээд одоо би бол танаа нийслэлийнхнийг мэдж байна. Одоо энэ дарга нар нь бүгдээр нэг ланд 300 унах нь унаал үнэтэй нөгөө микро унах нь унаад явж байгаа. Тэгэхээр та нар өөрсдөө манлайлал үзүүлээд юу гэдгийг тэр скутер сурон энэ автобус энтрээр яваад иж болдгоо юм. Энэ нийслэлийн засаг дарга намайг улсын хурлын гишүүн болж байхад энэ ордон руу хүртэл автобус явуулаад төгжрөлгүй явъя гэдээсэн та нар бүгдээрээ нийтийн тээврээ хэрэгжилж байгаа юу? За миний хувьд бол төрөөс машин тэрэг ундгүй учраас тэрийг аль биесээр хэлж хагаад асууж байгаа шүү. За энэ дээр хариулт авъя. За би цогтоодор гишүүний эхний барилгачлалтай холбоотой асуулт асууя. Яг энэ утгаараа бид нар дахиж ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцуудын барилгачлалтын өндөр ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцуудын барилгачих талбай хэмжээнд стандарт өөрчлөлт оруулсан. Тэр утгаараа төмөр зам орчмын тэр 3 давхар барилгууд дээр хамгийн сүүлийнх нь олон улсын билетийн кассын баруун талд байдаг 3 давхар барилгын тендер нь бүр эрт зарлагдаад 3 удаагийн шүүхээр явсан энэ асуудлаар ингээд энэ хавийн барилгачлалтай холбоотой зөвшөөрлийг зогсоож байгаа. Бид одоо юу хүлээж байгааг бол их хурлаар Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөгөө батлагдахыг хүлээж байгаа. Ерөнхий төлөвлөгөө батлагдсаны дараа хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө нэг чорооллын хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөг бид нар засаг газрын хуралдаанаар батлуулж чадах юм бол дахиж Улаанбаатар хотоос архитектур төлөлтийн даалгавар барилгын өндөр намтай холбоотой зөвшөөрөл огт болно. Өөрөөр хэлбэл бид нар нэг мөсөн барилгажилтынхаа өндөр нам өргөн нарийн хорооллынхоо барилга орон сууцны тоо хэмжээг нэг мөр их хурл засаг газрын хуралдаанаар батлуулаад тухайн газар эзэмшигч тэр зөвшөөрөгдсөн тэр хэмжээ норм нормативын дагуу өөрөө барилгаа барих энэ эрх зүйн орчныг бүрдүүлэхээр төлөвлөж байгаа. За хот төлөвлөлт тэлэлтэн дээр бид нар хүннүү хот дээр дэд үтсийн хэд хэдэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд явж байна. Салбар шугамуд үндсэндээ магистраль шугамуд тавигдсан. Сая цэвэрлэгээ байгууламжийн тендер зарлагдаад одоо сонгон шалруулалт хийгдэж байгаа. Дулаан хангамжин дээр бид нар анх удаага газрын гүний дулаан буюу геотерма гэдэг бүр 3000 м-с гүний өрөмдлөгийг Азийн хөгжлийн банктай хамтарч хийхээр одоо урьдчилан тэзүү хийгдсэн. Эцсийн тэзүү боловсруулах шатандаа явж байна. Сэлб төвдөр мөн өрөмдлөгтэй тэзүү хайгуул хийх ажил энэ 9-р сард эхлэх бэлтгэл ажлуудаа хангаад ажиллаж байна. Ер нь бол бид нар 2040 заасан тэр концепцийн дагуу Улаанбаатар хотыг өмнө тал руугаа тэлэх, баруун тал руугаа тэлэх, зүүн тал руугаа тэлэх энэ тэлэлтийн одоо ийм төлөвлөлтүүдийг хийсэн. Одоогийн суурьшил нэгтгэл газрууд дээр тэлэлт хийхгүй байхаар төлөвлөж байгаа.
Автомашины хувьд би зүгээр нэг статистик хэлэхэд 1976 онд Улаанбаатар хотын хөгжлийн 3 дугаар ерөнхий төлөвлөгөө батлагдахад одоогийн замын мастер зураг зурагдсан. Энэ мастер зургаар 84 мянган машин зорчхоор зурагдсан. Өнөөдөр 804 мянган машин явж байгаа учраас өнөөдөр үнэхээр замын ачаал дийлэхгүй байгаа учраас бид нар экспресс замуудыг энэ жилдээ эхлүүлэхээр ингээд төлөвлөө явж байна. Жолооны хариуцлагыг нэмэгдүүлсэн зохицуултыг оруулж ирж байгаа. Энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Яг саяны өөрөө ч хүндсэн асуудлыг сургалт явуулах стандартын шаардлага хангаагүй эсвэл сургалтыг хангалтгүй зохион байгуулсан нь жолооч бэлтгэх сургалтын байгууллагын үйл ажиллагааг зогсоох үндэслэл болно гэд энэ хяналтаа одоо тавихгүй бол энэ дээр тавьдаг хяналтгүй болчоод жолооч бэлтгэх үйл ажиллагаа ерөөсөө ингээ араасаа одоо төгсөлтүүд хийгдээд ингээд явж байгаа гэдэг нэг зүйл байгаа. Хоёрдугаарт одоо бид нар дээр бас нэг байгаа тулгамдаад байгаа асуудал бол автомашины техникийн үзлэг онцлогоо. Өнөөдөр энэний тал хэсгийг нь зам тээврийн яамны дэргэдэх автотээврийн үндэсний төв хариуцж байгаа талыг нь аж ахуй нэгж байгууллагууд одоо хэрэгжүүлж байгаа. Зөвхөн зарим хүндрэлтэй юмнууд байгаа. 100 мянган төгрөгөөр үүдэнд нь нүүрсийн яамд нь төр сольж одоо үзлэгт оруулдаг хүртэл ийм үйлчилгээнүүд явж байгаа. Энэ жилээс арга ядаад нөгөө нүүрсийн яамдан дээр нь улсын дугаарыг за одоо хэрэгжээд байгаа тэр төмөр зам орчмын орон сууцнууд чинь яг л нүдэн дээр 3 давхар байшинг буулгаад 20 давхар бариад байгаа учраас л танаас асуусан. Одоо тэр хэрэгжээд байгаа тэр нөгөө зөвшөөрөл олгоод байгаа нөхцөл байдлаа энэ нэг хязгаарлахгүй бол бүр машин бодгоо явган хүнч төгжрөх хэмжээний асуудлууд үүсэх гээд байгаа. Тэрийг та бас анзаарахгүй бол хууль хүлээгээд эсвэл засгийн газрын гаргах шийдвэрийг хүлээгээд байгаад байна гэвэл нийслэл төгжрөл байгаад тах гэдэг. Хоёрдугаарт тэр жолоочийн хариуцлагын асуудал. Жолооч нартай ямар хариуцлага хүлээлгэх юм? Тэрэн дээр та бас хариулж амжсангүй дуусчлаа. Тэгээ одоо тэр нөгөө нэг танаа намал засаг бариад одоо 8 жил болсон нийслэлийг удирдаад одоо сүүлийн хэдэн жил явчихж байгаа. Энэ дээр хариуцлагын асуудлыг одоо та ярьж эхлэн гэвэл бас нэг жоохон эмгэнэлтэй дүр зураг. Та хууль зүйн сайд хүртэл байсан одоо байгаа хүмүүст нь хариуцлагын шууд хүлээлгэх санал та гаргаа явахад хангалттай хэмжээний бяртаа байгаа гэж л таныг ойлгоод байгаа. Тэгэхээр энэ дээр та шууд хариуцлагын механизмыг За Нямбатар дарга нэмж хариулъя. за би түрүүн дахиад хэлсэн олон улсын билетийн кассны хажуудлын 3 давхар байшин дээр иргэдэн оролцогчд нь удаадараа шүүгдсэний эцэст өмнөх засаг дарганы үед олгогдсон тэр 3 давхар барилгыг бурааж дахиж барих зөвшөөрөл явж байгаа. Би ирснээс хойш нэмж тийм одоо нэгтршил ихтэй байдлаар ашиглалтын шаардлага хангахгүй газар нэмэлт одоо барилгын зөвшөөрөл өгөөгүй байгаа гэдгийг хэлье. Өмнөхүүд нь дандаа шүүхийн шийдвэрээр явж байгаа. Хоёрдугаарт би нэг статистик хэлье. Өнөөдөр Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд дунджаар 580 мянган машин өдөрт дунджаар орж байгаа. 5 сараас өмнө бол 600 гаруй мянган машин, 5 сарын 15-наас хойш нэг 520-30 ингээд дундчлагад нэг 580 мянган машин орж байгаа. 7 хоногт 3 төрлийн зөрчил дээр манай жолооч нар 5 сая зөрчил үлдэж байгаа. Нийтдээ 15 төрлийн зөрчлийг бид нар хиймэл оюуханд код бичиж оруулахаар 7 хоногт дунджаар 3 төрлийн зөрчил дээр 5 сая зөрчлийг манай жолооч нар үлдэж байгаа. Бид нар замын хөдөлгөөний дүрм заасны дагуу 15 төрлийн зөрчлийг бүгдийг одоо код бичиж оруулаад ингээд зөрчлийг тоолох юм бол 7 хоногт одоо 10 хэдэн сая зөрчил үлдэх гэдэг. Тэгэхээр энэ юг хараад байна гэхээр Улаанбаатар хотод өнөөдөр дөрвөнгүй ийм хотын хэлбэрлүүгөө явж байгаа учраас бид нар хиймэл оюухан бүхий камерын нэгдсэн системээр жолоочд хариуцлага тооцдог болёо. Энийг эх оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлээ. Энэ болтол туршилтаар сануулгах мессежүүдийг явуулъя. Энэ тохиолдолд замын хөдөлгөөний одоо төгжрөл 20-оос 30% буурна гэдэг ийм статистик тооцоо гарч байгаа. Өөрөөр хэлбэл бүгд дөрмөөрөө явдаг болсон тохиолдолд замын хөдөлгөөний хурд сайжрна, зөрчил багасна, эрчим нэмэгдэнэ гэдэг ийм статистик. Тэр утгаараа энэ нэмэлт өөрчлөлтийг энэ удаа оруулж ирж байгаа.